Тэгэхээр яг энэ мэрэгжлийн нэгдсэн холбоо нь төрийн зарим нэг чиг үүргүүдийг авч хуулийг боловсруулах, тухайн стандартыг батлах, тухайн боловсон хүчнийг чадваржуулах, мөн зарим нэг зөвшөөрлүүд дээр олгох ийм боломжууд бүрдэх юм байна. Мэргэжлийн нэгдсэн холбоотын хууль батлагдахад чадвартай яг үнэхээр мэргэжсэн ийм төрийн бүс байгууллагуудыг шигшигдэхээс гадна төрөөс санхүүжүүлэх боломж, төрийн бодлогот бас нөлөөлөх боломжууд, мөн төрөөс хэрэгжүүлж байгаа бодлогуудыг яг энэ зах зээл дээр, яг энэ хөрсөн дээр буулгах энэ ажил нь илүү бодиттой, шинжлэх ухаанч, яг энэ мэргэжлийн салбарын хүмүүсийн саналууд орох ийм боломж нь бүрдэж байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдах нь зөвхөн энэ төрийн байгууллагуудын үйл ажиллагаа хөнгөвчлөхөөс гадна яг иргэдтэй, хэрэглэгчтэй таарсан ийм хөрсний ажил болно гэж харж байгаа.